үйлдвэрлэгч компаниуд жижиг дунд үйлдвэр нэрээр төрөөс санхүүгийн дэмжлэг авдагч үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн нь хэрэглэгчдийн шалгуурт нийцдэггүй хэвээрэн. За тиймээс жижиг дунд үйлдвэрлэгчд засгийн газраас нэгтгэж дэмжлэг шигээ өөрсдөө хариуцлагатай болох шаардлагатай. Засгийн газраас ч жижиг дунд үйлдвэрлэгчдэд 2 тэрбум төгрөгийн зээл олгохдоо нийтээр нь хамруулах биш үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ, худалдан авалт зэрэг тавих шалгуураа тодорхой болгох нь үр дүнтэй болох нь. За энэ асуудлыг үргэлжлүүлэн сэтгүүлч улан байр улсын хурлын гишүүн Амар Төвшөнтэй хийсэн тодруулга ярилцлагыг одоо танд хүргэе. Энэ удаад их хэмжээний мөнгө төр засаас гаргаж байгаа болох энийг бол аль болохоор үр өгөөчтэй. А үр өгөөж юу гэхээр бизнес нь ашигтай байна. Ашигтай байна гэж чинь улсын төсөв татвараа төлнө гэсэн үг. Хоёрдогт аль болохоор олон ажлын байрыг бий болгоно. Ажлын байр бий болгоно гэсэн чинь өрхөөд орлоготой байна. Нийгмийн даатгалаа төлнө, хувь хүний орлогын татвараа төлнө. Цаашлаад олсон орлогоор эдийн засгтаа босоо худалдан авалт хэлбэрээр буцаад энэ мөнгөний эргэлтнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр аль болохоор тэр худалдан авалт нь зөв байж, хөрөнгө оруулалт нь зөв салбартаа орж, үгүй бас зарим одоо салбарт төр тендер зарлаад ингээд мөнгө гаргахаар гаргасан мөнгөнийхөө 60-70% нь урагшаа яваад өгдөг. Тэгэхээр энэ бас бидний хувьд бол бас тийм үр өгөөжтэй хөрөнгө оруулалт худалдан авалт биш болчиход байгаа юм л даа. Тэгээ ер нь аль болохоор үндэсний одоо бид том компаниудаа нэг хэсэг нэг муулдаг байсан. Энийг бас болимоор байгаа юм даа. Том компаниуд чинь бас туршлагатай, өөрийн хөрөнгөтэй олон хүнийг ажилдаа байлгадаг. Тэрнээс гадна тэр том компаниуд чинь тоороод маш олон жижиг дунд бизнесүүд байдаг. Ханган нийлүүлэгч, туслан гүйцэтгэгч ингээд. Тэгэхээр энэ компаниудыг ер нь зохицоор нь харж байгаа салбар салбарт нь тэргүүлэгч компаниудаа бас дэмжих нь бас чухал ах л гэж би бодож байна. Тэгээд жижиг дунд бизнес бол мэдээж хэрэг бол манай татвар төлөгчдийн тооны бараг 90% дээш хувь нь болоход жижиг дунд бизнес гэдэг. Тэгэхээр энэ бизнесүүдэд дэмжих нь айгүй чухал. Ялангуяа энэ жил 21 онд бол усын төсөв бол нэлийн алдагдалтайгаар нь орлогом тасарсан байгаа. Хөрөнгө оруулалт дээр нэлийн хөрөнгө оруулалт хийгдэхэ төлөвлөж байгаа. Тийм болохоор татварын орлогын тэр база аль болохоо тэтгэж дэмжиж хэвээр нь авч үлдэх нь агуу чухал хаал гэж болж байна. Ийм их хэмжээний тэгээд ийм боломжийн нөхцөлтэй санхүүгийн дэмжлэг төрөөс гаргаж авахад манай жижиг дунд бизнес хөө маш хариуцлагатай хандах хэрэгтэй. Яг бол энэ мөнгө чинь эцээс татвар төлөгч юм мөнгө. Энэ бол үнгүй хөрөнгө биш. Энэ бол маш өмнө цэнтэй хөрөнгө. Тэгэхээр энийг бас эргээд эдийн засагтаа болно өөрийнхөө тэр хувийнхаа бизнестэй аль болохоор үр өгөөжтэй зарцуулах нь чухал. Үр өгөөжтэй байж байгаад өөрөө хэлбэл мөнгөний урсгал нь бий болсноор энэ зээл чинь 2-3 жилийн дараа эргээд төлөгдөн шүү дээ. Тэгэхээр энэ дээр маш хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгээд хариуцлагагүй зөө хэдэн жижиг дунд бизнесүүд нь дийлэнх одоо жижиг дунд бизнесийнхаа нэр хүндийг бас унгааж ингээ харлуулдаг бас нэг харамсалтай тохиолдолд маш их гардаг л даа. Тийм юм бити болоосоо гэж үзэж जैन. Тэгэх хинт бол засгийн газар, Монгол банк, сангийн яам болон арилжааны банкуд яг тэр одоо энэ санхүүжилтийнхаа дүрм журмыг маш тодорхой олох хэрэгтэй. Шалгалтаа маш сайн хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тоглоомын дүрм нь их тодорхой байж байгаад бид нар энэ мөнгөний араас одоо хяналт тавьж үнэхээр энэ гаргасан санхүүжилт нь хэрэгтэй, хэрэгцээтэй тэр жижиг дунд бизнестэй хүрсэн байна уу? Тэдгээр маань одоо яг хэрэгтэй юмд зарцуулсан байна уу? Эргээд энэ гаргасан санхүүжилтний иргэн төлөгдөх магадлал нь ямар байна гэдгийг бид тооцоолох боломжтой. Жишээл одоо дэсийн хүүдрийг гаргадаг шуудаг бас одоо дотооддоо үйлдвэрлэдэг. Сайхан хүртэл бол урдаас оруулж ирдэг. Яг хуу энэ дээр болохоор нэг хоёр талтай юм байна л да. Юм болгоныг бид нар дотооддоо үйлдвэрлэж чадахгүй. Угаасаа одоо юу гэдэг нь яагаад урдаас бараа бүтээгдэхүүн хямд орж ирдэг вэ гэхээр тэнд бол тэрбум гаруй хүний тийм зах зээл байгаа болохоор тийм том зах зээл зориулж юм масс одоо үйлдвэрлэл явуулахад бол нэг жүртхэн бол маш бага гардаг. А манай 3.3 сая хүн амт эдийн засагт бол мэдээж хэрэг тэр үртгэн бол хамаагүй өөр байж өндөр байж таарна. Тэгэхээр бүх юмыг бид нэ одоо оролж чадахгүй гэдэг нь бол тодорхой. Гэхдээ зарим ялангуяа хүнсний бүтээгдэхүүн тий хөнгөн үйлдвэрлэл на үйлчлэгээ иймэрхүү юмнуудаа бол салбаруудаа бол бид нар өөрсдөө бүрэн авч явах боломжтой гэж хараад байгаа. Гол нь яг манай жижиг дунд бизнесийнхний бас нэг туршлага болгон санхүүгийн сахлах бат бол ер нь нэгэн дутмаг гэдэг банкны захирал байхад гэсэн энэ бол айгүй тодорхой харагддаг байсан. Санхүүгээ зөв авч явах, хөрөнгө оруулалтаа зөв төлөвлөх,
хэд олон бизнес нэг зэрэг орох. Тэгээд тэр бизнесүүд нь бүгд одоо мөнгө урсгалгүй, орлогогүй байдаг. Тэгээд тэр бизнесүүд олон бизнесүүд тэтгэж авч явахын тулд маш их хэмжээний зээл авч байгаа бүх барьцаага одоо банкудад байршуулдаг. Тэгэхээр иймэрхүү буруу шийдлүүдийг юуээс гаргаж болохгүй. Одоо жижиг дунд бизнес болохоор аль болохоор дээлийн дундаж хүүний юу гэдэг одоо 15%, жилийн 15% байхад тэр одоо хөрөнгө оруулж байгаа бизнес нь жилийн 15%-аас дээш өгөөж өгч чадж байна үгүй гэдэг маш зүг тооцоолох хэрэгтэй. Хэрэв чадахгүй бол тэр бизнес чинь ирээдүйд ямар нэгэн тийм ашигтай үйл ажиллагаа явуулах боломжгүй гэсэн үг. Тийм болохоор ийм санхүүгийн наад захын тооцоололтоо сахилга баттай маш зүг авч явахгүй бол ийм одоо энэ хямд одоо өртөгтэй их усэр гарч иж чад буруу юмд хийж өрн таран хийх үдэл гэж би жижиг дунд бизнес эрхлэгчтэй бас сэрэмжлүүлмээр байна.